Яг сайн басна. Чадвар бүрсгчин парт бол ороход бэлэн боллоо. Лайк сабадараад бас боломжтой үеийн дасрууд нээшээгээрээ инкснэр бичлэгийн чанар сайжирч парт хоорондын зай багасгах юм шүү. За тэгээд тоглон сууж талаас ойрхоорой. Өмнөх парт дээр манай зомбинуудыг давлгаатай тулдахаар бэлддэг дээ. Тэрнээс үргэлжлүүлээ явъя. Жонхогийн тариад байсан нарны ургамал нь галт бөмбөгөөр харваад ихний эдийг нь юу ч гоо шарчдаг. Одоо л эхэлж байна. 1 минут наатуулгаа торгоогоорой. Тэр намайг аюулд ороход дандаа харж тусалдаг. Энэ удаач бас түнд бүх итгэлээ өгөх болно. 1-р давлгаа дууссан байдаг. 3-р давлгаан 3 цагийн дараа болно. Манай халзааг бас энд байдаг аа. Дангуун бүлгэмийг санаж байвал гинэс систем олонний сонголтоор хайлайтуудыг ирэмблээ дамжуулдаг. Өө яглагч. Энэ 5 гишүүнтэй сангуун стадионыг хамгаалчихж. 5 гишүүнтэй өгөө байлгүй. Энэ ургамал яаж юм хүчтэй? Тэр ч дотооргүй хүчтэй. Энд чи атагта Тереса. Энэ халзааг Тереса сайн юм шиг байгаамаа. Манайд 1800 нарны энерги авдаг. Зомбинуудыг алхах өгдөг юм. Бас ургамлаа сайжруулах хэрэгтэй. Жохоос бусд нь нэлээд хилаацсан байгаа харагддаг. 2 сум, 1 хөлдөөд, 1 чулуулаг, 1 галзуурдаг ургамлууд энергиээр авчихна. 1 сум ургамлыг нь зүүн хэсэгт, нөгөөх нь өмнө хэсэгтээр, хөлдөөдгийг нь төв хэсэгт, чулуулгийг нь баруун хэсэгт, галзуурдгийн жихэг өөртөө авдаг. Энэ ургамлуудыг хурдан ургуулахын тулд бас тусгай бордоо хэрэгтэй. Жиншигч баахан юм хольж байснаа бордоо олгочдөг. Сайд том болоод байгаарэ. Эсвэл жинхэг дахиад солирчглаа. Ийм хүний эсрэг бий. Жинхэг жигач юм шиг. Энийг аваа. Бас дараачид давлгаа эртэл сайн харж байгаараа урамлаа. Чаач гэж байна. Нөлөө бантангийн зөксөд нь оруулаад хай. Тэгээ гараа явдаг. Юм зарж мараад удаан тулаанд бэлдээд байгаа юм аашаа. Тэнгүүд өөртөө цагаа өрцгөөгээд зөвхөн сугуудлаа удаан хугацааны тулаанд бэлддэг юм. Гэснээр нэг барилга руу яваад орчихно. Нэг даав сүгсэн чинь тойл үүдэг. Тэгээд хүрсэн чинь цаашаа гарны яваа орчихдог. Нөгөө 21 дугаар давхрын Мөрими эдийн бэйс дээр ингэж шилжээ ирж байгаа нөгөө супермаркет байсан шүү дээ. Тэрэнд ганчиг чамаг заавал халан да. Бид олон хүмүүстэй уулзсан ч хэн ч тэрэн шиг бидний таньж байгаагүй дээ. Яаж тэр мэдхөө? Энэ нийлсэн шиг зүгээр алчуу. Гисэн дөргөл болно. Тэгсэн нэг том улаан ургамал агуулгыг нь юу ч самарч идэг. Энэ нөгөө галзуурдаг ургамал нь. Та нар дуудлан гоо шинэ байрны бэлэг авчирсан юм аа. Гэсэн маань өсөөд болдгоо. Харамсалтай нь хамаг хүнсэг чинь усгачлаа. Ганчиг наатга яваад боловдох. Яад. Мөн яатгоос. Чи юу одоо юу хийж байгаагаа мэдж байна уу? Юу? Хатныг яриад байгаа юм уу? Эний ч сонирм болдог. 200-аас дээш хүн хамгаалж исэн бэйс 3-р давлгаанаас өмнө устдагвал хатан гарч ирдэг. 4-р давхрын босс өөхөксдийн их өөрөөр бол хатан. Тэгэд мэдсэрэж яагаад түүнийг дуудах гэдэг юм бэ? 100 давлгаа үлгээд өгөх юм уу тэгээд. За сайн сүнээр амжилт. Гэт оромлдаа үлдээгээд яваад өгнө. Уцаа төрөө төр нохоо өнгөлөм. Гээл үлдэндээ. Тэгсэн систем супермаркет бэйс үнэлөө гэдэг. Юу ч чирд байгаа юм бэ? Газар хөдлөлт гэнэ үү? Супермаркет бэйстэй гэвэл нөгөө түрүүний бидэдтэй толдог уу? Арай жинхэг онцгой төгөлд идэвчлээ. Сул дөрөө хүмүүс шийд. Энэ бол 4-р давхрын босс Пендриал. Яг л 4-р давхрын босс гинт. Канчиг чи юу сэтэд байна да? Жинхэгч барилгын дээвэр дээр гарцсан. 3-р давхрын боссыг ялаа нар тэртэлтийн чулуутай болсон доо. Тэрийг гаргаж ирээд ашигладаг. Энэ нь нарыг алга болгож, эрлийн хүчтэй холбоотой чадвараа 50% муудаж, харанхуй чадвар 100% сайжирна гэсэн байдаг. Миний хүч. Ярэ, цайргүй хүмүүс. 4-р давхрын босс сангаа өмсдөд дүнлөө бүх хүчээрээ дарих болно. Сайн байна. Гэд бичлэг хийнэ. Яаж юм нөхцөл бичлэгээ байж идэг байна. 2-р давлгаач ч эхлээгүйсэн штэ. Чи супермаркетыг сүнөөснө үү? Мэдхгүй. Би бас гайхаж л байна. Чамд хатныг дарах төлөвлөгөө байгаа юу? Мэдээж. Чи хамгийн чухал үүрэгтэй байх болно. Гээд чон ёс сонглоо заана. Нөгөө хатан чирцэн халан дарна гэж зэргүүдээ явуулнаа. Зэргүүд нь ч нөгөө нарны ургамлыг нь хараглаад төрөө нь отсон. Манай хэд хөлдсөн байдаг. Тэгсэн мөснөөс нэг болор ундаг. Ганчиг
Чамаг авар тайм өхүүлэхгүй дээ. Жинхёг Ёсунгаас 100,000 зоос авчсан байдаг. Одоо нас та хэд бол өгөөш. За өдөөд байгаарэ. Тэр бодроос нь мөрс гарч ирээд стадиумыг хөлдөөдгөн. Тэгсэн тэр хат нь хамархаа суларчдаг. Маний гэрээс зайлж үз. Жинхёг хумгай амьсгал ашиглаад хатныг гарч ирсэн бейс газар руу зөрүүлээ явчихдаг. Пендриал өөхөгдсөн их өөрөөр бол хата. Түүний чадвар бас төвшөө. Тэрний онцгой ортой арилд. Гэхдээ дөрөвдүгээр давхрын голжууд бол бейс хамгаалах. Энэ нь тэгээд зомбинууд нас сүлждэг юм шиг байгаа. Жинхэнэ тэгээ Spider-Man аята барилгадаг өр яваал. Сансныг бодол хурдан гадарчихлоо шүү. Гэснээр тэндээсэн зомбинуудыг нь хэдэж яваад туг дээр ирчихнэ. Яг тугийг нь суглах гэж байсан левтүрийн танк шиг бүдүүн багийг гараад ирдэг. Тэр бүдүүнээс өршөө авах хүслээр дүүрсэн сүнснээ аж ундаг. Нөө ашиглаад байсан хажин. Ингээ 31-т ялчуу. Одоо дуусах удаа. Гээ тугийг нь авах гэж байсан хар нохоо болиулдаг. Хар нохоо гэж санживал Анубис шүү за. Нэгдүгээр давхар чоглуулаад дуудны хэсэг гайгүй байх гэжсэн чи юу вэ? За сонсож байна. Яр Хар нохоо хэрхэж байна. яса уурлаад байгаа юм уу? Энийг сугалчих юм уу? Хар нохоо чамайг тайвширхийг хүсэж байна. Бас Египтийн борход энэ тулаан зай хүстэй төгсгөл хүсэж байна гэдэг. Цанхны дээд давхрынхаа 4-р давхрын тулаангүй ялах хамаатай гэж. Эсвэл энэ шаз руу үнийг л. Гэт Египтийн борход байж байна. Ягаад би зөвшөөрөх ёстой гэж. Би энийг суглаад л ялчихсан шүү дээ. Анубис энэснэ санал тавьдаг. Өөх их өглөгч багч нэ. Нөгөө пендриал ч буцаад ирсэн. Туг нь яг байрандаа байдаг. Жинхёг тэгсэн хажууд нь юм гагансан шигээл байждаг. Нэг хүн чамтай тоолдгээд оромшуулдаг гэсэн. Оромшууллаа авсан юм чи одоо яаж босгох вэ те? Пендриал сэлмээ гаргаад үрэлтэ амнаа. Жинхёг оддын ажислаа ашигладаг. Гэхдээ 50% хүч нь буурсан байгаа. Нар хэртэлтээс болоод. Завсрын оноогоо тулгаач түүнийг ийм үзүүлэлтэд ална гэдэг боломжгүй. Далтаараа. Анубис чинийгээл. Анубис Жинхёг чи юу амлсан бэ гэхээр цөөвөр чаны шүд өгсөн байдаг. Энэ нь хурдыг 10, дайралтыг 30%-аар нэмдэг. Энэ арай жоохон байна. Нэг болцтой зөвшөөрж болж байна. Б төвшний цагаан мөчргээ датм өгчүүл үзий л гэдэг. Тэгснээ цөөвөр чаны шүд үзий хязгцсан хайчийг нийлүүлдэг. Тэгээд тэр хугацааны цавчгт хадвартай болчихно. Систем нь хөвчих боломжгүй гэж яддаг. Төвшнийг нь их бурхны ариун зэвсэг өгсөөлийг зүсч болдог. Тэгсэн систем 4-р давхар дээр энэ айтем байх ёсгүй ганц л удаа ашиглаж болохоор болчдөг. Магадлалын эсрэг ганц ашиглана гэдэг хангалттай. Тэгээд сэлмийг нь ч зохиод голоор нь тасддаг. Тэр хараал ийцэн мохон ард нухтаас хор юу ч хийж чадахгүй. Чи хайвал өчрөхөө байсан шүү. Баяртай. 4-р давхрын босс Пендриал өглөө. За ингээд парт толгом дуусч байна. Нас туулсан гэсэн. Та амжилттай байсан хамгааллаа. Гэт манай эдэ 5 ширхэг А төвшний хайрцаг өгдөг. Кадр сэлгэсэн кафед манай эд байна. Өдөгөр манай эдгээр хэст. Тэр манай ветеран компани гишүүн болохоор дагуулаа ирлээ. Ёсогч бас ирсэн байдаг аа. Чамайг ирэхгүй гэж бодсон юмс. Чиний хайрцаг онгойлгох нуус аргаас ч болж ирсэн юм. За. Битээ уур амьсгал эвдээд байгаарай. Сайхан ууцгаая. Араас ч нүдний шилдэ РК ирэхээ хайлукаар нэ. Өнөөдөр хөснөр идрээ. Тэр 4-р давхрыг ялсны баярыг тэмдэглээд даах болно. Манай Алис чарсан дахиад их таалагдчих байх шиг байна. Жинхэнэ нэгийг хатгаад авах гэсэн Алисын гаргаж байгаа царайны. За аваа. Хэн түүнийг хараад самхын хамгийн хүчтэй гэж бодох юм. Чүн өсөг гэсэн сорилтын самхыг Жинхёг ялагдахаас өмнө ангаахан оюутан байсан байдаг. Тэрээс хамгийн сүүл ирнэ. Жинхёг чинийдийг хараа бодохдоо өмнө сорилтын самхыг зөвөрлөх бүрт би ганцаараа л төгсөн. Хараа одоо гэж бодоод энэ үсгэлнэ. Жинхёгийн төвшин 29 болсон байдаг. Өмнөхөөсөө илүү аимшигтай өсөж байна шүү.
Тэгснэ өндөр түвшний чадвар сайжруулагч скроллыг мөс дээр ашиглана. Яа, энийг л хүтэн биш. Та кондишнер асаасан юм уу? Юугээд онгодоод байгаа юм бэ? Дараад байвал уцаад ахрал. Дөрөвдүгээр давхрын шагналаар зэрэглэлийн хайрцгийг өргүүлснэ. Голын улаан товчон дээр нь дарахгүй үрийдэг. Тэгсэн цаг дууслаа. Дахиад эргүүлнэ гэдэг. Жинхэнэ огч тоохгүй эргүүлээ зогсоохгүй 37 удаа эргүүлэхэд эргэх хурд нь 99%-аар бордог. Миний системийн алдаа юм шиг байгаа. Жинхэнэ 11 жил тоглож байхдаа одоо алдаа эрэлрүүлээд яваад байсан багт. Сэнэлийн те. Даац. Эцэстэн түүнийг яалч чадхаар боллоо. Гэхдээ ингэж явах нь шийтгэлтэй. Шанглыг авсны дараа 7 хоног болоод устдаг. Шинж чанарын сэлмээ сайжруулаад жаргалтай авч нэ. Дараа 7 хоног царайг нь харахаас тэсэхгүй нэ. Гэт гурвалсан өнгийн юм авчихдаг. Зэрэглэе. 5 дугаар давхрыг цэвэрлэхэд эндээс хамгийн эрхтэй айтем энэ. 7 хоногийн дотор ашиглах хэрэгтэй. Одоо хамгийн чухал нь гиснэ гайхамшиг дижитийн номын сангийн тасалбар ашиглана. Одоо болцоогүй хөшин туулзъя да. 4 дугаар давхрыг зөвөрлөгдсөн гэж сонссон ч ийм эрцос ирнэ гэж сонсонгүй. Давтамар л. Би бол Рикенэс. Энэ номын сангийн менежер. Энэ нөхөрөөс сэрэлтийн завхын дунд давхрыг хариуцдаг эрхлэгч. Бас энэ гайхамшиг дижитийн номын сангийн менежер. Эцэст нэг юм. Санхүүгийн анхны эрхлэгчтэй уулзлаа. Намайг Канжшиг гэдэг. Энэ бол чиний нэх их хараад авах зүйл биш. Энд хэсэгтээ өөр хүн орно гэж бодж байсангүй. Чи ирлээч гэсэн том номын сангаас миний байгаа газрыг мэдж ирнэ гэдэг. Их сонирхолтой. Би ч астай хүн л дээ. Чи ямар ном уншиж миний асуудал ш. Гэтэ одоогийн төвшин ч уншиж болохоор номын байхгүй. Чи яд ч рүүн бичээсэн тагаан толгой Эзэнт гүрний шийдтэн Телмосын бичсэн 6 төрөгт орох бичээс зүгөө. чи рүүн бичээсийг мэддэг эргүү. Олон хүн л таньдагддгийг. Тэгэл энэ тэндээс л болгоод байна. Тэр дүнгэж тавтар доогор турсан байх ёстой. Тэр рүүн бичээсийг мэдж байна гэдэг. Энд орж ирснээс ч ажиглуул чи ингийн нэгэн биш болтой. Гэхдээ таны гарал үсэл онцгой хөөлгөлтийг давсан зүйл шиг л санагдж байна. Тэгсэн чихийг Анубисын шүлт ашигласнаа. Үнэн дээр Египтийн бурхад миний арыг дааж байгаа. Тэгэд л би энэ дэрж бас замхны талаар мэдсэн. Тэгсэн хэнээс үн цэнтэй нэгэнтэй зөх ёсоор харьцах ёстой гэд бүхийснөө. Миний буруу. Чухал зочин гэдгийг чи мэдсэнгөө. Анубис энийг хараад саваад онно багт. Энэсээ уушлах болгоод эхэндээс нэг зүйл сонгоод авнаа уу гэдэг. Тэгвэл би энийг авчихъя. Үнэхээр үү? Надад ч сайн ч гэлээ эрдний төрөл зүйл биш л би харлуу Мекатра эртний лууны тэмдэглэл бла бла бла. Нөгмөө Симтрата гүрэл бичсэн ном штэ. Хэнэсээ чинээснэ. Өршөөж үз. Бурхны айдас хүрцнийг аргагүй мөндөө. Одооноос би чамайг ажиглах бодноо. Канжхё. Тэгсэн нэг гар мэдээгээр 5 дугаар давхар бол сүнсэн иргэшилтэй фанат гүрдэр дүүрсэн газар байсан. Сэтгцийн тасагт байсан юм шиг л. Бас та нар тэр давхар чадваруудаа ашиглаж чадахгүй. Би нүн торгоо нээж чадахгүй байсан ч би энэ буцаалтын чулуугаар эргэж ирж чадсан. Ердөө та бүхэн 5000 зоосоор худалдаа. Тэгсэн дээрээс тэр мэдээгээр зөксөөснө. Намайг 5 дахь орлоо цуг авч яваач. Зяк, энэ хүрээ парт ламанд дуусч байна. Дараач партыг хурдх үзгийг хүсвэл энэ дасруу донёж хийгээрэй. Бас лайк, subscribe дараарай. За тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай.